Сайн уу guys. Энэ өдрийн яг энэ бичлэг үзсэн тэр өдрийн мэнд хүргэе. Тэгэхээр өнөөдрийн хөтлийн гоё бичлэг хийнэ гэж бодсон байна. За, өнөөдөр ямар бичлэг хийх вэ гэхээр ингээд миний бичлэгийн доор, үгүй, миний юу гэхээр за тэрийг жоох би хэлж чадахгүй байна. Ямар ч би ингээд үс янзлна. Миний үсийг яаж юм гоё ийм гоё юу хийчихэд юм яаж юм энийг хаанаас авсан, хэдэн төгрөгийн, хэдэн хаанаас юу хийсэн, яасан гэв аймар юугаад байгаа. Миний үс зүгээр ийм богино. Манай байрны хүүхдүүд бол аймар сайн мэдж байгаа. Богино. Энэ би өмнө үсээ тайруулахдаа бол яг юм энэ хүртлээр тайруулсан, энэ хүртлээ. Тэгсэн чинь одоо ингээд би 24 онд тайрсан бол одоо 26 он хүртэл ингээд энэ иймэрхүү ургасан. Би яа миний үс ийм удаан ургаж байгаа гэхээр би олон олон удаа ингээ үсээ тайруулж ирсэн. Тэгэхээр өнөөдөр тэгээ үсээ яаж гоё ингээ янзлах вэ гэдэг юм оруулж байгаа. Би нэх юм үсээ ер нь бол цацаг тавиад идэггүй. Ийм үсний бол боод идэв. За, байж энэ хэрэгжсэн байна. Ийм үсний болтор боодын гадаад нас ийм үсний болтор ингээ боогод энэ чинь бас олон өнгө өнгө юм билээ. Улбар, сар, цэнхэр, өлмийн ягаан ягаан энэ зов цайвартвал. За, тэгэхээр юу яцгаая. Боцгоё. Тэгээд нүдэн шилээ авчлаа. Тийм. Би одоо ийм самар замдын өөр сам чинь нэлээ хайч юу нэг сам. Оо, нэг самыг ээж маань аваад тавьчих. За, ийм их гоё энэ самаар ингээд самаал ш. Би өмнө саний самаар яах вэ гэхээр нөгөө энийг зураас ингээд зөвхөн оруулах харцаа би самсар өдрийн самчлаа. Юм гоё болчлоо. За, одоо ийм үснийхэн болтыг илж гарна хийгээд ингээд үсээ ингээд усандаа норгоно. Тэгээд би үсээ бүр аймар сайн норгоно. Би бүр ингээд усанд орчихсон юм шиг аймар сайн ингээд норгох ёстой. Би ингээд юу яа? Тэгэхээр саман ийм самаараа за одоо ингээд хоёр талаас дахиад Ой. Самцсан. Нэг иймэрхүү л одоо энэ хавчараа зүүчихнэ. За, ингэ боллоо. Би бол үсээ тийм задгаа тавих дургүй юм аа. За, тэгээд бүгдээрээ ингээ хөөрхөн боллоо. За, баяртай..